Сар шинийн баяр үдэд ордож хөдөө орон нутг руу буцах хүсэлтэ иргэд олширчээ. Дараагийн орон нутг руу зорчих тээврийн төвчөө дээр өнөөдөр Хөвсгөл, Завхан, Эрдэнэ, Сэлэнг зэрэг аймагуд руу хүн тээврэл хийж байна. Ингэхдээ заавал тухайн аймгийн коронавирусын халдварын PCR шинжилгээг сүүлийн 24 цагт хийлгэсэн байх, аймгийн онцгой комисс босох хүсэлт ирүүлж 25,000 төгрөг тушаасан байх шаардлагыг тавьж, нэг автобуснаар 40 хүн тээврэлж байна. Энэ нэмэгтэй Сэлэнг аймаг руу өнөөдөр 16 цагт хөтлөх автобуснаар суух хүсэлтэ өгсөн байна. Гэтэл өчигдөр 13 цагийн орчимд өгсөн шинжилгээний хариу 25 цаг болж байхад гараагүй байна. Ингэснээр автобуснаар сууж чадахгүй, автобус хөдлөх цагт багтаж хариу гарахгүй бол гэртээ харж чадхааргүй болсон гэдгийг хэлж байна. Би сая нэг 5 дахь өдөр шинжилгээ өгөөд тэгээд хагасны өглөө миний шинжилгээний хариу гараад тэгээд юу яасан чинь нэг унаа байхгүй. Тэгээ одоо өнөөдөр шинжилгээний хариу өчигдөр дуус, өнөөгөө дуусчаа, өнөөдөр дуусчаа. Тэгээ дахиад өчигдөр шинжилгээ өгсөн чинь одоо хариу нэрээгүй. Би одоо энэ нацуусан суух ястаа захиалга өгсөн. Тэгээ одоо шинжилгээний хариу хүлээгээл тэгээд байчна. Харин зарим иргэд шинжилгээний хариу орон нутгийн комисс хүсэлтэд өгсөн ч нэр нь орж ирээгүй гэх шалтгаанаар автобуснаасаа хоцорч үлдчихэ. Хэрвээ дахин удаа хугацаагаар нийслэл хатуу хөл хоринд орвол очих газаргүй, мөнгө санхүүгийн хувьд ч боломжгүй болж байна гэдгийг хэлж байна. Яаж игээд л нутаг буцчихмаар байна гэх хүсэлтэд иргэд олон байна. Шийдэн гарахгүй. Одоо энэ харин шийдэн гарвал энэ маргааш энэ автобуснд амжих юм уу? Энэ автобус нь ингээд байжлээ. Миний шинжилгээний хариу гарцсан энэ ч байгаа. Нэрс нь гарахгүй. Тэгээ бас энэ тэгээд энэ автобуснаас өлтчих жоохгүй. Уг нь бол амжаад гэрийн бараа харчих гэж байсангүй. Энэ мэт төрийн шатны байгууллагуудын хариуцлагагүй уйлдаа холбоогүй төргийн шуурхай бус байдлаас үүдэж иргэд мөнгө санхүү цаг хугацаагаар хохирсоор байгаа юм а. Коронавирус ингээл өвчин зовлон гэдэг үнэхээр айл амьтан ах зүүн нүртэй очлоо гэхэд надад айгүй хүндрэлтэй байна. Хон жинжих газар ч байхгүй тэгээд сүүл бол хэцүү л болж байна. Жохон уйлдаа муутай. Тэгээ ерөөс айгүй уйлдаа муутай байна. Тэгээ одоо нилийн л адал явдалтай ерэл явах гээд явж чадах нүггүй юу гэл одоо ингээл зогсч. Эрдэнэт рүү иргэн автобус нь 30,000 төгрөгөөр зорчиж байгаа бол хувийн машинууд 90-100,000 төгрөгийн үн ханштай байна.